За мэн цайхан. Сайд. Улсын хурлын дараа хүмүүшүүдээ. Монгол улсын хурлаас 2024 сарын 29-ний өдөр коронавирус халдварх ковид-19-ийн царчлалын сэргийлэх зэрэг тэмцэх нийгмийн эдийн засгийн зөрчлөлтийг өөрөлдөг хуулийн 7-1-15 цар тахлын болон нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлыг хангах хариу арга хэмжээг авах шаардлага болон үндэсний нөөцтэй байх нөөцийн жагсаалтыг батлах түүнийг үйлчлүүлэх албаны зардыг шийдвэрлэх заасан. Гэвч коронавирусын халдвар ковид-19-ийн тахлын урчлан тодорхойлох бол байгаа нь үндэсний арга хэмжээний хангалттай байдлаа хангах улс орнуудад анхааруулсан тохиолдж байна. Түүнчлэн цар тахлын болон байгальцаагүрийн таагүрнүүдэд зарим улс орнуудад ажиллах тох хуралцаалт хачаа дэврийн хөдөлгөөн салхи шинэ зах зээлийн хуваагдлыг гарч байна. Дэлхийн зах зээл цагаан бодлоо өргөнөөлөх багсаж үндэс өсөж байна. Энэ дэлхийн зах зээл дор томоохон улс орнуудын бодлоо байгальцаагүрийн таагүрнүүд шинэ нийлүүлэлт нийлүүлэлт албад байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын коронавирус коронавирусын халдвар хоёр дахь давалгаа эхэлж үржлэх зөвлөгөөг өргөснөөр болон таамаглах боломжгүй мэдгцэр байна. Халдварын тархалтын цогцолнод хөдөлгөөлөх өндөржүүлсэн бэлэн байрыг гарах зэрэг шаардлагатай шатраа авсаар байна. Ийм цаг уурын онцгой сабарын дотоодын үйлдвэрлэлд хязгаар импортын хямралтай хүн самарлын зарим импортын 4% хязгааргүй жаргалж байна. 2020-2021 оны үед авсан бэлчирийн дацыг баг бүрийн бэлчирийн урлаг бэлчирийн талбай бэлчирийн мэдээлэл мэдээлэл тооцоолж харлаа. Зүүн бүсээс устдаа хатлангийн гол уулын талбай үйлчлэл шаардлагатай хүн шиг 100 аймагт 8 сарын сүүлээр 100 аймагт нийт бүхэлдээ бороорсны улмаас хатланд бэлтгэл оролцсон. Энэ үүсгэж үүсгэж байна. Иймд ковид-19 халдлын нөлөөлөлөөс хүнсний хамгийн хамгийн бүх төрлийн хүнсний бодлого Урамлын тос болон 2020-2021 оны үйл тавршилт авах шаардлагатай бүх төрлийн малтны тижилийн үржилийн үр дүн болон урамлын урамл урамлын түүхийн тосыг импортын гарааны гадны болон нэмэгцүүлсэн болон дотроос Монгол улсын урамлын тос бүх төрлийн малтны тижил бүх төрлийн хүнсний будаг нэмэгдсэн үртгийн албан тушаалаас 2020 оны 5 сарын 1-ний өдрийг хүртэл тус чөлөөлөлт хуулийн төсөвлөлт энэ бодлоо арга хэмжээний хэрэгжүүлсээр Куамын хүнсний амжилт импортын ямар хүнсний нийлүүлэлтийг тасалдахгүй байх мал аж ахуйн салбарыг 2020-2021 оны үйлчлэл дэвсгэрийн өвлөлтөд нөхцөл байдлыг үнэлж үзэж байна.